Сайн байна уу? Мэдхүү подкаст тавтай морил. Энэ өглөөний өдрийн оройн мэндийг та бүхэндээ хүргэе. Тэгээ мэдхүү подкастын наг яа. Би мэдхүү подкастын ганаа байна. За, юу амдаа ганаа? Оо юм уу дээ Монгол цахан хөл хорой суларсан. Гэтэ бүр сулаагүй. Тэгээ хөлөө хориулсныг бодвол гайгүй. Тэгээ гадуур яваад дэлгүүр энэ төр орсон ч юм бүр ингээд амар сонин мэдрэмж аваад. Чамд бүр сонин байгаа айлгүй дээ. Одоо хөл хорноос их гарч байгаа нэг техниэс чи юм шүү. Жил гарнгийн дараа яа. Тийм. Тэрнээсээ гадна бас нэг анзаарсан юм нь өнөөдрийн хойлонгийн сонгож авсан сэдвээр угаасаа яригдана. Коронавирусээс хамааралтай сэтгэлийн төвшөр гэдэг юм гарсан юм байна. Тэ коронавирус anxiety гэдэг. Өөригөө бараг тийм юмтай болсон юм шиг санагдчихээн дээ. Ингээд дэлгүүрийн төвт яваа хүн ойртож мойртохоор ингээд зүрх хурдан дээсээ одоо гэж айгаад. Тийм тэгээд сонсож байгаа хүмүүстээ миний зүгээс хандчихлаа. Вакцина сайн тариулаа. Тэ маска сайн зүгээрээ. Тэгээд тийм сүртэй Sputnik 5 ч юм уу BioNTech, Moderna энэ төр хүлээх хэрэггүй зүгээр шууд байгаа вакциныг тариулаад хэвийн амьдралдаа бутж орохыг хичээе бүгдээрээ тийм ингэснээрээ бас эдийн засагт ч гэсэн дэ сайн нөлөөтэй шүү. Тийм би өөрөө Sinopharm-ийн вакцин хийлгсэн. Тэгээ хэдний хятад найз нартай манай найз нар ч гэсэн ер нь хятадтай яг тэр вакциныг хийлгэж байгаа юм билээ. Би зургийг харсан бидний хийлгэж байгаа яг ижилхэн зургийг. Тийм тэгээд бас нөгөө дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас хүлээмж шуурсан баг шүү дээ. За за вакцина бүгд угаасаа хийлгэж байгаа хаа манайхыг сонсож байгаа хүмүүс чамаар юу байна да? 7 хоног хэр өнгөрөө? Оо ажилтай, хичээлтэй, нартай 7 хоног байлаа. Тэгээ бороо орсны цанаар гарсан юм байна. Тэгээ одоо буцаад бороо орж байна. Би бороог ич амаар байна. Надад зараач. Би нэрээ үнэхээр зармаар 5 дугаар сарын бороо арай л өдр болох юм байна. Тэгээд нэмж нэг юм хэлгээд би өнөөдөр шүдний аппарат хийлгсэн. Оо яна өвдөж гин. Одоохондоо гайгүй тань гэтэр өвдөх шинжтэй. Өвдөхөөс өмнө подкастаа сайхан биччихээ сууж гин. Миний яриа ойлгогдохгүй бол надад хэлээрэй. За. Цаг тухай удаад нь хэлнэ. За өнөөдрийн битүүрийн сонгож авсан сэдв бол сэтгэлийн төвшөр ба сэтгэлийн төвшөрийн эмгэг тийм. Яагаад энэ сэдвийг сонгож авсан бэ гэхээр хүн болгоно хэвийн амьдралтай айцтай сэтгэлийн төвшөртэй байдаг. Энэ нь зүгээр хэвийн амьд үзэгдлээ гэдгийг бид хоёр хэлэх зорилготой. Гэхдээ бас энэ үзэгдэл маань энэ сэтгэлийн төвшөр маань хэр хэмжээний ихтэйвэл хэвийн бус болоод эмгэг рүү шилждэг юм байна. Тэгэхээр ер нь яхаар сэтгэлийн төвшөр маань эмгэг болж хувирдаг талаар энэ хоёрын ялгааг бид хоёр ярихаар шийдсэн байгаа. За тэгээ сэтгэлийн төвшөр гэж юу вэ нагэ? Тийм сэтгэлийн төвшөрийг ерөөхдөө бол айдас гэдээ ойлгочих бас болно. Тэгээ тэр маань ерөөхдөө бол байглас саяасан хэвийн биеийн өөрийгөө хамгаалах үйл явц юм аа. Тэгээ бид нарт ямар нэг байдлаар аюул тохиолдоход бидний бие махбод тэрийг сигналаар хүлээж аваад айдас маань сигнал болж ирээд тэр нь тохирсон хариу үйлдэл үзүүлдэг юм байна. Тэгээ хариу үйлдэлийг их их хүмүүс мэддэг байх. Fight буюу тулдах, flight буюу зогтох тийм ээ. Тэгэн дээр бас нэг жишээлхэд нөгөө хоонд хөөгдчихсэн хүн бол тэгээд гинт амар нөгөө ерөөсөө гүйч чаддгүй хүн амар хурдан гүгээд хашаагаар даваад ерөөсөө гардгүй юм биеийн хүч гаргаад тийм биеийн хүч гаргаад тийм энэ аюул гэдэг маань одоо юу гэдэг чинь заавал үнэхээр бүр амин тахалтай ч юм уу тийм аюул байх шаардлагагүй яг нөх сэтгэл төвшөөж байгаа юм надад гэсэн үг ойлгохгүй байвал нэг жишээ хэлэхэд бид нар нэг 10 жил тахтаа сэлэнгэд нэг олимпиадад оролцох гэдэг дөхтөд явсан байхгүй юм чинь буцсан чинь нөө машин нэрээгүй те вокзалар нь хөргөж авах тэгээд бид нар нөө машин ингээд тооцолцсон байсан хүмүүс чинь ерөөсө төрүүлж гараагүй тэгээд амар хурдан вокзалар нь гүйсэн байдгийг тэгээд бараг чинь километр ч юм уу яг тэр үед километр 1.5 км их ч юм уу айгүй хурд хугацаанд бид нар гүйж бүр үнхээр барсан байдаг юм аа. Богоон дээр амжаас ус бэтинг эдөө. Тийм. Тийм дээд энэ айц сэтгэлийн төвшөрийг ер нь хүн өөрөө удирч чадамжтай. Үгүйсэ бидний амьдралд байнга тохиолддог зүйл. Тэгээд нөгөө талаараа айцтай сэтгэлийн төвшөртэй байгаа нь бид хийдэд харин ч ирч хүч өгч биднийг хурцлж өгдөг байх нь тийм. Жишээ нь би 2-7 оны дараа усын шалгалттай ч юм уу ажлын ярилцлагатай гэвэл нөгөө тетэртэй илүү их санаа зовоод өнөөдрөөс эхлээд өдөр болгон бэлддэг. Ингэснээр би тэр шалгалт ярилцсандаа бүр сайн өөх боломжтой болт юм байна л та. Тий. Бас нэг өөр төрлийн жишээ авч хэлэхэд би ингээ найзуудтайгаа ч юм уу энд ингээ хаяа ингээ уулзаад ч юм уу юм яриад бичээд явахаар тэр найзууд маань ингээ ой яна тэр нэр гэдэг ингээ найзууд маань санаа зовоод хахаар би бас өөрөө ингээ дэлхэн санаа зовж эхэлдэг хгүй юу. Тэг найзууд надтайгаа уулзсны дараа хэрвээ би тэр тэдний санаа зовж байгаа юм хийгээгүй бас адилхан байх юм бол ой яна гэд яг чинь тэр үедээ бас шууд хийж эхэлдэг. Тийм тийм ялчгүй тэтэй шүү.
нэг төрлийн мотивац ч юм уу нэг тийм болоод байд. Гэтэ заавал энэ шалгалт ч юм уу ингээд нэг стресс төлөх үйл явдал биш. Сайхан мэдээ хүртэл бидрийг айдастай сэтгэлийн төвшөртэй болгодог. Жишээ нь шинээр том ажилд орох цалин ихтэй ч юм уу эсвэл хүссэн сургуультай тэмцээ тэр сургууль руугаа явах. Энэ бүхэнд л ер нь биднэрт айдас сэтгэлийн төвшөр өгдөг. Энэ зүгээр л хүн байхын ам бидрийн амьдрахын нэг үйл явц л болж байгаа юм л та. Хамгийн гоё сэтгэлийн төвшөрийг мэдхүү. Юу вэ? Аялт явах. Тэгээ сэтгэлийн төвшөртэй яваад аялж байгаа хамаг бичиг баримтаа алдчихул. Харин алдчихгүй те. Гэхдээ бас аялж байгаа нь гоё юм да гэж байгаа. Гоё сэтгэлийн төвшөр байгаа. За би муу явчих. За тэгвэл сэтгэлийн төвшөрийн эмгэг хоёроо ялах уу юу? Аа. Түрүүн бид нэрээ хэлсэн. Сэтгэлийн төвшөр маань ямар нэг үүсгэж хүчин зүйл ч юм уу те. Одоо аюул гэдэг байгаа шүү дээ. Тим юмтай байх нь. Тэгэнт хэрвээ ямар нэг хүн аюул эсвэл гадны хүчин зүйл байхгүй хахад одоо айц мэдрээд лах юм бол энэ үеэс эхлээд сэтгэлийн төвшөрийн эмгэг болж хувирж яах нэ. Одоо ямар ч аюул байхгүй үед айц буюу сэтгэлийн төвшөр бий болоод ахаар тэрний одоо тэнцвэрт байдлын алдагдаад сэтгэлийн төвшөр нь маань давмгаалж ирдэг бах нэ. Аха. Тэр аюул аюултай аюулгүй гэд жонголгоо иргэд байгаа болохоор жишээлээ. Зөв хэвийн энгийн сэтгэлийн төвшөр нь яадаг гэхээр тодорхой нөхцөл байдал болон асуудалтай уялдсан байдаг ах нэ. Тэгээ жишээ нь гэвэл би түрүү хэлсэн шүү дээ шалгалттай гэх тэрнээсээ болж айгаа тэрэндээ бэлтгэх ч юм уу тийм. Аа. Тэгээд сэтгэлийн төвшөр айцсан зөвхөн одоо нөхцөл байдал байгаа үед гарч ирнэ гэсэн үг шүү дээ тийм. Аа. Нэг юм тархин мэдээлэл олоо тэгээд айц сэтгэлийн төвшөр илэрж байгаа юм л та. Яг л асуудал байгаа үед л үсэж байгаа айц буюу сэтгэлийн төвшөр. Яг дайрдаг нохоо байна уу байхгүй юу гэдгээс л гарч ирж байна. За тэгэхээр яагаар эмгэг болж байгаа вэ гэхээр нөгөө дайрдаг нохоо байхгүй байхад хүртэл дайрдаг нохоноос айж эхлэдэг гэсэн үг байна. Тийм нөгөө жирийн нохоо сургуультай нохоо гэж хэлээд тахад нохоноос айгаад тах үед боллоо шүү дээ. Зөвл нохоо байхгүй байхад дотроо бодоод айгаад тах юм уу тийм. Тэгэд энэ эмгэгтэй болсон үед энэ бол ямар ч цаг нөхцөлгүйгээр өөрийн мэдлэгөө л чамд тохиолддог болж эхэлдэг байх нь. Тэгээд яг эмгэг болсон үед тэний биеэс гаргатай хариу урвал нь илүү хүчтэй болж эхэлдэг гинэ. Тийм хүчтэй болж эхлэх нь нэг бүр паник атак буюу сандралын атак гэх юм уу. Тийм юм хөртлөө үүсдэг бахна. Сандралын дайр. За паникийг монголчууд мэдэх хэрэгтэй. Гэтэл манай монголчууд паникийг арай л хэвэн үзэгдэл шиг ярьдаг тийм. Чист нэг паникнд оруулаад гэл. Баруунд тэгээ хэлчихэнгүүд барин намайг түргэнд авчихгүй гэдэг юм. Тэгээ нэг жишээлчэд ингээд сэтгэлийн төвшөртэй онгоцон суугаад айдагч шаарлахтай олсууд байх нь. А эмгэгтэй хүмүүс маань болохоор бүр ингээд яаралтай нин чухал ажил байсан ч бүр онгоцон суух байтугай онгоцны буудал руу ч зүглэхгүй өөр вагоноор ч юм уу машинаар явахыг сонгодог байх нь л тийм. Тэгэхээр энэгээр бүр илүү ялгаа нь гараад ирж байгаа их тийм. За тэгэхээр надад болохоор яагаад энэ эмгэгийг бид нар ярих хэрэгтэй вэ гэдэг үзэхээр яг хийх орнуудын судалгаа одоо жишээ нь Германыхыг үзэхээр Герман одоо 100 хүндтми 15 нь янз бүрийн айдас эмгэгтэй бэт гинэ 100 хүний 15 гэхэрч 15% нь гэсэн үг шүү. Тэгээ бодохоор ерөнхийдөө маш их хүн одоо ямар нэг байдлаар сэтгэлийн төвшөртэй байдаг. Тэгээд энэ маань сэтгэлийн зөвхөн төвшөр биш зүгээр төвшөрийн эмгэг шүү дээ, тийм. Тэгээд бодохоор бас хүн бол сэтгэлийн төвшөртэй байгаа шүү дээ. Тэгээ яга эмгэг болж байгаа юм бэ гэдгээ ярихгүйд 100-ийн 15 нь яг эмгэгтэй байгаад байна гэж. Нөгөө 85 нь зүгээр энгийн сэтгэлийн төвшөртэй. Тийм, тэгээд эмгэгтэй хүмүүс бас эрэгтэй хүмүүсээс 2.5 дахин илүү өртдөг. Дунджаар бас нөгөө 21 наснаас эхэлдэг. Тэгээд ингэснээр одоо сэтгцийн эмгэгийн чагсалт хоёрт бичигддэг. Маш том нөлөөтэй эмгэг бахны. Тэгээд судалгаа ярьсныг Америкт бас таа ойр нэгжлэн байлээ. Америкт Германтай ойрлцсан. Энэ айц буюу сэтгэлийн төвшөр маань дотроо маш олон төрөлтэй. Энэ бүр амар том сэдвэлтэй. Герман сэтгцийн эмгэг дотроо 8-2 төлж байгаа гэдэг чинь. Нэгт сэтгэл готрол байсан. Гэтэ энэ хоёр маань бас дээр доороо ороод ингэ явж байгаа юм лээ. Тэгээ энэ олон төрлүүд нь ямар ямар төрлөөр амжилтдаг вэ гэдгийг хоёлаа ярьчи тээ. Тэгэхээр ер нь Питерийн судалж авсан юм болохоор дотроо 8 төрлөөр амжилтдах юм байна л да. Нэгт нь болохоор агорафобиа буюу хоосон зайнаас айх. Энэ нь задгаа эсвэл бүхчим газраас айх айц юм байна л. Жишээ нь гудамж, далай, илүү их устай газраас айх, эсвэл лифтэнд суухаас айх, олон үнэтэй газар очирлох, бүр цаашлаад зарим хүмүүс манай нэг найз сансар окторгууд ингээд өөригөө байгаагаар төсөөлж айх ч юм уу тийм гэх мэт л ер нь том ил задгаа эсвэл бүхчим газарт байж чаддгүй байдалд орулдаг юм. Дараагийнх нь болохоор generalized anxiety disorder буюу түгээмэл сэтгэл түвшиг эмгэг байна. Түгээмэл сэтгэл түвшиг эмгэгтэй хүмүүс маань болохоор өдөр тутмын ямар нэгэн үйл явдал юм уу, ямар нэгэн үйл ажиллагаанд оролцохдоо ингээм мөнхийн айц сэтгэлийн түвшүүртэй байдаг байна. Хэдий одоо бидний жишээ нь энгийн зүйл санагдчихсэн тэр хүмүүс маань болохоор энэ маш их хэцүү хийхэд бэрх санагддаг байна. Бодит байдал дээр энэ маань маш амархан зүйл байвч өөрийнх нь тархин их хэцүү гэж
мэдээлэл өгдөг байх нэ. За 3 дахь нь болохоор obsessive compulsive disorder буюу нүглэгт бодлын эмгэг. Жишээ болгож хэлэхэд яг энэ эмгэгийг маань кино минь дээрээс харддаг штэ. Ингээд юмнууд ингээд тэгшилж тавьдаг ч юм уу, нэг нэгнийд оруулж тавьдаг тий. Яагаад тэгэхээр тэр одоо тэгшгэн биш байгаа ч юм уу, нэг нэгнийд байхгүй байгаа юм маань тэр хүнд маань ингээд олон дахин бодогдоод уйлэг тийм бодол бий болгоод тэгснээрээ тэр хүн яг ингээд бүх юм нэг нэгнийд байлгах гад ч юм уу нэг төгс юм хүсээд эхэлдэг. Нэг зүйлийг одоо олон дахин тавтамжтайгаар хийдэг байх нь яагаад гэвэл тэр хүнд ингээд тархинд нь хүсээгүй бахт нь цаанаасаа ингээд энийг хийгээ бодогдоод байдаг. Тийм. Бас нөгөө жишээ хэлэхэд но нэг цэвэрхэн юм хүсдэг хүмүүс эсвэл одоо ингэ бохор байндаа гэж боддод идэх хүмүүс бас ингэ аягүйх ингэ гар мараа угаадаг ч юм уу гэр мэрээ бүр амар цэвэрлдэг хүмүүс би бас тийм хүмүүстэй таарч байсан. Бүр тэр ингэ баг 2 хоногт нэг цэвэрлдэг за ингэ найтан цэвэрлэх юм бэлээ. Бүх юмтай нь. Бүх юмтай нь бүр амар цэвэрлдэг. Гэр мэрт нь очихор ингэ ямарч тоосмос байдгүй ч юм уу тийм. За дөрөвт нь болохоор panic disorder орж иж байгаа. Энийг яаж орчуулсан бэ хэр сандралын эмгэг гэж орчуулсан. Тийм маань нөгөө түгээмэл сэтгэл түгшгээсээ нэг ялгаатай юм. Тэр аюул яг одоо болж байгаа юм шиг мэдэгдэх гэсэн үг тийм. Яг одоо болж байгаа юм шиг яг л нэг хэдэн минутын дотор ингээд болох гээд байгаа юм шиг. Тэрнээсээ болж ингээд айж сандрал нь бүр хамгийн дээд зэгтээ тулахыг хэлдэг юм байна л та. Тэгээд энэ маань ерөөхдөө л хөвчлөн одоо хэдэн минут үргэлжлээд бэлдэг гэх юм уу. Тэгээд гинт ингээд гарч ирснээрээ бас нөгөө түгээмэлээсээ ялгардаг. Тэгээд энэ үеэр яадаг вэ гэхээр сайн хэлсэн шүү дээ нэг айцыг амар ихээр мэдэрдэг. Тэгээд амьсгал нь тавчтах амьсгал нь ингээд багасах, тэгээ цэжээр нь өвдөх, эсвэл одоо зүрх нь хэтэрхий цохлох ч юм уу тийм. Иймэрхүү шинж тэмдгээр нэг хүний бие чинь л одоо айдас яг орой дээрээ ирлээ. Энэ одоо бүр хамгийн дээд зэгтээ туллаа гэсэн мэдээлэл өгсний үндсэн дээр л би ийм маань хариу үйлдэлээр ингэж өгч байгаа юм байна л та. Тэгээд сонирхолтойсэн гэхэд германд иймэрхүү сандарлын эмгэгтэй хүмүүс эхлээд ерөөсө сэтгцийн эмчдэр одоо оншлогдтук. Харин хин дээр очиж оншлогдтук вэ гэсэн чинь зүрхний эмчдэр гэнэ. Тэг яагаад юм гэсэн чинь яг нөгөө тийм цэжэр өвдөх, яг тэр амьсгаад авчдах, тэ зүрхний цохилт төрөхс гэдэр маань бас л яг нөгөө зүрхний шигдээс үед илэрдэг шинж тэмдэг. Тэг хүмүүсийг зүрхний шигдээс юм байна гэд яг тэр эмчдэр очиж дим байл шүү. Эмч нь шинжилгээний төр хийлгээд үзэхэр юу ч байхгүй. Тийм байдаг. Чамайг гэсэн чинь саналаа. Одоо Монгол ч гэсэн амар их тийм өвчтөнгүүд олширсан гэсэн. Стресстэй санахарч юм янз бүрийн сэтгэцэд нь өөрчлөлт орохоор ходоод ямарч өвчтөг ч юм уу. Тэгэхээр зөвхөн ходоод дотор гизээр ингээд дагнаад эмчэд үзүүлээд өгдөг. Тэгээ юу ч гарч ирэхгүй. Эсвэл зүрхээр явдаг ч юм уу. Эсвэл толгоо өвчтэй шүү дээ. Тийм бас нуруу муруу ч юм өвдөд эхэлдэг тийм. Ингээд хүнээсээ шалтгаалаад би юу н ямарч газар өвдөх боломжтой. Энэ нь тэгээ зөвхөн яг тэр өвдсөн газарт нь асуудал байгаа гэсэн үг биш. Энэ нь таны тархитай сэтгцийн эрүүл мэндтэй ч холбоотой байгаа. Бас мэдээч хэрэг эргэжтэндээ бас асуудал байгаа ч гэж магад. За тавт нь болохоор post traumatic stress disorder гэж байгаа. Энэ нь болохоор гэмтлийн дараах стресс эмгэг. Тэгээ гэмтэл хэрэл заавал биед тохиолдсон гэмтэл гэж бодож байгаа. Энэ зөвхөн биед биш, би сэтгэл сэтгцэнд нөлөөлсөн явц дээр энэ нэмэг маань үүсэж байгаа юм байна. Ер нь гинтийн өөрийнх нь хүлээж аваа муухай үйл явдал тохиолдсны дараа энэ стресс маань илрээд тэгээ энэний дараа эмгэг болж явдаг байх нь тийм. Иймэрхүү зүйлүүд маань би нэг кино үзэж хахад Америкт аяг тохиолддог гэдээ яад гэсэн чинь Америк чинь нөгөө цэргүүдэн дайманд явсан байдаг штэ. Афганистан төрчих юм уу. Тэгэж явсан цэргүүд нь тэнд болчихсон үйл явдлаа зүудэл чинь тэрсэрдэг гэдэг. Маань тийм хар дарж зүгдлэх эсвэл унтаж чадахгүй болох гэл янз бүрийн шинж тэмдгүүд байсан тийм. Тэгээд бүр ингээд тэр үйл явдалж исэн өрөөтэй ойрлцоо өрөөнд оронгууд шууд тэр нэг өмнөх муухай дурсамжууд нь сэргэж толгоонд нь будагч юм уу тийм. 6-аад нь болохоор selective mutism гэд энийг би сонгомл дүл ирэлт гэж нэрлэсэн. Яагаад? Яа гэхээр хүүхдэд их хэшлэн тохиолддог. Тэгээ ямар нэгэн газар дүлийн шиг ярихгүй гिचээдэг ерөөсө хинтэй ч үйж ярьдгүй. Тэр хүүхэд нь ингээ гэртэй ч юм өөр хамаатны даа ч юм ямар нэгэн газар ингээд амар галзуу солиотой юм шиг л ингээ нэг ихч хүчтэй байгаа хэрнээ. Ангид очихоор ингээ амар номо дуугуулчихдаг тийм хүүхэд. Тийм байсан гэхэд. Гуугаар ингээ ч юм уу тэгсэн юм уу яасан юм бэ? Би өөрөө санахгүй байгаа ингээ. Хитгээр ингээ. 4 дугаар анги муу хоёр чи санаж байна уу? Би нөгөө 1 2 3 дугаар ангид баг 13-нд
тэнцэх хүн л таньдаг байсан л. Тэгээд би амар санджаагаан би үүсэ гэртээ эрэгтэй өгч өгсөн. Гэр бүлийг бол буулган зөөё. Тэн чин аавч хоёр ингээд эцэгхийн урал авчидаг байхгүй нэг өдөр. Би гэртээ ганцаараа үлжил буудын дээр Google-ийн кино интерл үзчихээс хасан жаа. Эцэгхийн урлаас аавч хоёр орж ирлээ. Ээж бүр бөө уур шүү. За яа. Алхал интер дэм үү аваагүй байхгүй. Миний хөөрэй тэргийн мтэгд байгаа болохоор ингээд тайван Google-тэй интер үзээд байгаа. Танай ангийн багш энэ чамаг хичээл дээр анги дээр юу ч ярьдгүй гэж юм. Чи гэртээ галзуу сэлээд үгүй шил орилолоо тийм байж ч анги дээр яагаад нэг хоёр өг дуурч болтгүй юм гэж цагнаасан байдгий. Харин тийм баха. Тэгэл чамаг ер нь санахгүй байх шиг байна. Яг нэг хоёр дахь гуртаар анги дээр би нэг сонгомол бэлтгэл гэдэг нэр өгсөн. Би бол тийм. Тэр хүүхэд маань ямар нэгэн газар ч юм уу аж байдлаас болоо ярихаас татгалцах, сонсон ч сонсоогүй юм шиг царайлах шинж тэмдгүүдийг илрүүлдэг ахна. Тэгэхээр таны хүүхэд ч юм уу дүүнер бас тэгдэг байж болох юм. Дараагийн нь болохоор depression anxiety disorder гэж байна. Тийм, нөгөө салхаас айх тийм. Амьтан хүртэл яв ийм disorder. Одоо хамгийн энгийн чинь аав ээжээс салхаас айх ч юм уу. Аа. Хүүхэд тийм. Хүүхэд шүү. Тэгээд яг нөгөө нэг аав ээжээс салах айдас нь их ихтэй бас нөгөө нэг насны онцлогтой илэрчээд туулан буцаад буурах хэрэгтэй юм байна л да. Аа. Хэрэг тэр нь буурахгүй ингээд хэдэн 10 жилээрээ үргэлжлэх юм бол яг тэр манд өмгэйг болж байгаа шүү. За хэвээ 10 жилийн цааш юм. Тиймээс хүүхэд 18 сар хүртэл хөшүүрийн мэдэрдэг гэсэн аавчаасаа салангой байхаас айдаг ч юм уу тийм. Аа. Тэрнээс хойш удаан үргэлжлүүл ер нь асуудалтай болж байна гэсэн үг байна тийм. Аа. Тэгээд хамгийн сүүлд нь орж ирж байгаа нь болохоор specific phobias буюу өрмц айц орж ирсэн байна. Энэ болохоор ямар нэгэн зүйлээс юм уу үйл явдлаас айх. Жишээ нь нохой, муур, могоо, шавчнаас айдаг хүмүүсээд байна шүү дээ. Хөөе аа амтэн гэхгүй дүрс хэлбрээс айх тийм. Жишээ нь би болохоор нэг юм бүрхэ юмнуудаас айдаг. Нүхтэй тий. Тэгээ би анх тийм байгаагүй юм. Яагаад ийм болсон бэ гэвэл хэдэн жилийн өмнө Facebook дээр хүмүүс ингэ шеэрлээд байсан шүү дээ тийм зургнууд. Аа. Тэгээ би анх харахтаа энэ одоо юу сүртэй зүгээр л нэг юм нүхтэй юмнууд байж тийгээ тоодгүй байхгүй юу? Тэгсэн чинь дэлж одоо ингэ олон хоног ч юм уу гинт гинт гарч ирдэг зэрэг бүр ингэ амар. Тэр үед яаж яагаад Facebook яг мод толцсон би ингээд ордог байсан болохоор. Тэгээ сүлрүүгээ тэр нь ингэ амар ч юм шиг санагдаа. Тэгээ өөр юм мэдлэхгүй айдаг болцсон. Хаяа ингээд нойр дутуу ч юм уу сэтгэл хямргаатай, стресстэй байх үед бүр тэр нэг стег би амар анзаарсан. Аа. Яагаад анзаарсан бэ гэхээр би зүгээр Америкт аяг тавгаа угаажсэн гэсэн зүгээр юм. Ногоошдөг мото угаажсэн гэсэн манай аяг тавгаа угааж шингэний хөөснүүд нь тэрэн дээр ингээмэр амар бүрхэ бүрхэ үүссэн. Аа. Би хараад би бараг тэргээ шууд шидэл оо нөө би нэг угаахгүй гэж амар ажисан. Тэг гүзэлсэн байна за за. Имх юмнууд айгаад ангууд яг юм айцтай хүмүүс сонсоод дараа нь хараад өдөөх боломжтой юм тиймээс байли. Чамд нэг ямар нэг юм фобио байна уу? Өндрөөс айх юм уу? Яг өндрөөс ихтэй яг бүр ингэ айдаг эмгэг бол яг биш. Хойлынхан энэ ярьж байгаа юмуд ер нь эмгэг биш зүгээр юм айцуд байдаг. Гэтэл түрүүний хэлсэнчлэн тэр айх зүйл маань яг чамтай хамт байгаагүй чамд тохиолдог байхад айцыг чамд мэдрүүл тавгүй байдлыг үүсгэж байгаа бол энэ нь одоо эмгэгийн шинж рүү орж байгаа гэсэн үг шүү, тэ? Тийм. За тэгээд сэтгэл түгш хэмгүүд маань аяг олон төрлөө тийм байна гэдэг ингээд сонссон чинь бас ингээд хоёр хувааж үзвэл арай дээр юм уу? Ерхэд нь. Нэг нь болохоор шилтгаантай болон шалтгаангүй. Шалтгаантай гэдэгт маань одоо тэр фоби ч юм уу, одоо хин нэгнээс салах айдас ч юм уу тий орж ийн. Шалтгаангүй гэдэгт маань одоо түгээмэл сэтгэлийн төвшөр болон сандарлын эмгэг буюу panic disorder тий орж ирж байгаа юм л та. Тэгээд яагаад үүсэж байна гэсэн чинь одоо олон хүчин зүйлээс болж үүсэж байгаа гэж үзэж байгаа гинэ. Техник нь болохоор генетик буюу бас л нэг удамшлаас гартай. Тий. Одоо генд нь өөрчлөлт орсон ч юм уу. Эсвэл тэрэнд илүү өртөмтгий гентэй ч байх юм уу. Тэгээд өмнөх үеийнхнээс авсан айдсаас бас болдог гэнэ л дээ. Тэр нь жишээ нь арслан барнаас бид нар цанаас айдаг ч юм уу. Арслан бар гэснээсээс нөгөө мурнаас айдаг хүмүүс ягаад мурнаас айдаг вэ гэсэн эрвэс тийм бар маань яг адилхан судалтай байдаг штэ. Муурлаа. Гэсэн ойролцоо тий. Ерхэд одоо нэг төрлийн юм татах шүү. Тий, тий. Тэгээ могоо интерес айх маань энгийн зүйл байхны. Тэгээ бас нэг хүчин зүйл нь стресстэй амьдрах. Гэтэ одоо чи жирийн стресс бүр маш их стресстэй амьдарч байгаа юм. Гэтэ яхам бас монголчууд орчих ч юм уу, арахгүй ч юм уу. Хэр тайлж байгаас болох бах тий. За тэгээ дөрөвт нь болохоор буруу сурсан зам байдал гэж. Жишээ нь ээж нь алдсан сайддаг ингээд аа гэж орилсараад хажууд нь хүүхтнээс өвчлөөг байхад алдсан сайддаг болчихдог ч юм уу. Өмнө нь тохиолдож ирсэн осол аваар гэж түрэрсэн штэ. Тэгээ нөө пост траума, стресс дисордер гэдэгтэй. Яг тэрнээс болж өгсөх. Аа. Тэгээд хүүхэд наснд одоо насны онцлогтой гарч ирдэг айцууд байдсан юм байна л да. Аха. Хамгийн энгийн чинь бишүрхэх тэ. Гадны өнөөс бишүрхэх. Эсвэл аав ээжээсээ түрүн хэлсэн зүйлэн салхаас айх. Амтнаас айх ч юм уу. Тэмэрхүү насны онцлогтой гардаг зүйлүүд маань нөө нэг ирээд том
болсон хань дисордерудтай болох одоо ойлтой холбоо бас байдаг гинэ. Яг тэ заавал тийм байх албагүй. Тэгээд баг насны үедээ тийм нүг ээж авс талхаас айдаг хүмүүс маань том болсноор түрүүн хэлсэн агорафоби болох боломжтой байдаг гинэ. Тэгээд мөн нөө паник атак өртөх нь бас ингэ юм. Хоосон зайнаас айх эсвэл сандарлын атак, сандарлын дайралт ч юм паник атакт болох магадaltaй гэсэн үг. Тийм. Одоо жирийн унасны онцлогоос давс удаа хугацаанд үргэлжлүүлсэн айдсууд гэсэн үг шүү дээ. Хүүхэд насндаа байсан. Бас нэг жишээ нь болохоор бага насны тохиолдолд одоо гэр бүл дэх зөрчилдөн эсвэл одоо бэлгийн дарамттай болсон эсвэл санхүүгийн ямар нэгэн асуудалтай тийм архичаан ээж автаа ч юм уу. Ээж аав нь одоо гэж би нэг зөвхөлцөж авалцдаг ч юм уу тий. Тим гэр бүл төссөн хүүхдүүд түгээмэл сэтгэл түгших юм хэрэгтэй болох магадлал нь ихсдэг байх нэ. Тин бараг 60% болох боломжтой байдаг гэсэн. Аа. Бас одоо нөө фоби гэж гарсан шүү дээ. Фоби болон тэр нэг OCD буюу өлегт бодлын ингээг энэ тэр маань ээж аав нь нөө шаардлага өндөртэй аль тус ээж аав бүр хэтэрхий хингээ санаа тавьдаг хүүхдтэй. Тим ээж аавын хүүхдүүд бас аюу өртдөг гинэ. Багаас нь нөө тархинд нь суулгаад өгцөн. Аа. Сайхан нь шүү дээ. За тэгээд сэтгэл төвшүүрийн шинж тэмдгүүд нь хүмүүрт өөр байдаг. Угсаа сэтгцэн эрүүл мэндийн асуудал дээр ямар нэгэн шинж тэмдгүүд яг А гэдэг хүн ийм шинж тэмдэгтэй байвал Б заавал тийм байх хэрэггүй. Тийм учраас шинж тэмдгүүд маань маш олноор орж ирдэг тийм. Аа. Тэгээд бас тун зөвхөн сэтгцэн эмгэгтэрч биш биеийн одоо эмгэгтэрч гэсэндээ тийм шүү. За тэгэхээр нэгдүгээр нь болохоор сандрах тайван байхгүй байх мэдрэмж авдаг ахын л тээ. Тэгээ аюул мэдрэх, айх, зүрх хурдан зохлох, хитрхи хурдан амьсгалах, хидэх хөлрөх, салгаж чичрэх. Тэгээ булчингууд маань ингээд татганж өгдөг ахын л нүх хитрхи сандарснаас болоод тэгээ бие сул өргөх, биеэ удирдах чадахгүй байгаа мэдрэмж авах. Жишээ нь хөл нь хөдлөхгүй хөчдөг гэтруу ярьсан шүү дээ. Тэгээ зөвхөн айж байгаа аюул мэдэрч байгаа зүйлээс гадна юу ч бодож чадахгүй байх. Өөр зүйлсийн талаар тодорхой бодох чадамжгүй болж байгаа юм байна л даа нөө. Айж байгаа юм руугаа хараад гацчихдээ шүү дээ хүн. Яг л тийм болдог ахын тарих ямарч мэдээлэл хүлээж авахгүй. Зөвхөн тэр айж байгаа юм ал хүлээж аваад биднэрт мэдээлэл ус өгдөг байхны. Аа. Тэгээ үүнээсээ болоод нойр гутал хоол боловсруулах системд өөрчлөлт орох. Жишээ нь хийхээр гарахгүй л гээх өтгөн хатгах гэсэн шинж тэмдгүүд илэрнэ. Тэр нөгөө сэтгэлийн төвшөр айц өгж байгаа юмнаасаа зугатах. Тэдгээр зүйлстэй нүүр тулахгүй байхыг эрмэлзэх. Тэгээ нэг уулагт бодлын эмгэгтэй хүмүүс маань болохоор нэг зүйлтэй хэтэрхий анхаарал өгөх. Жишээ нь гар уух дээр хойлоо жишээ ирсэн шүү дээ. Тэр гар цэвэрхэн байна уу гэдэгтэр л анхаарал тэр гараа байнгуу гаад байдаг болох нь. Тэгээ зарим зүйлсийг дахин дахин давтаж хийдэг болно тэгснээрээ. Тэгээ түрүүн гимтэл гимтлийн дараах стрессийн эмгэгдэр хэлсэн. Өмнө тохиолдож байсан ямар нэгэн зөвхөн тэр үйлдэл явдал изүүлсээс болж айдаг болох сэтгэлийн төвшөртэй болдог байх нэ. Аа. Тэгээ энэ шинж тэмдгүүдийг санцаад ахаар онд жирийн сэтгэлийн төвшөртэй хүн зүгээр хэвийн амьдралдаа оролцоод явж болохоор байгаахгүй юу тийм. Аа яг эмгэг болцсон чинь зөвхөн оо нэг зүйлээ хийдэг ч юм уу нэг зүйлтэй анхаарал хандуулаад ахаар бас нэг хэвийн амьдрал өргөжлөхөд хэцүү байдаг байх тийм. Тийм энэ маань бүр хүндрээс сэтгэлийн төвшөрийн эмэгтэй хүмүүс маань зарим хүмүүс бүр гэрээсээ гарч чаддаггүй болตก тийм. Аа. Бүр гардаг хүмүүс ч бас байдаг юм билээ. Тийм нэг агорафоби гэсэнтэй төрүн хэлсэн. Аа. Тийм юм юмтай хүмүүс ерөөсөө гэр мэрээс гардаг уу хэд 10 жил амьдэрсэн хүмүүс бас байдаг юм билээ. Тийм яг киноны хөтлөлт байдаг шүү дээ тийм. Аа. Ямар хайт он машины осолд орсны дараа гэрээсээ гардаггүй 10-20 жил болсон юм уу тийм. Яагаад тэгэхээр өөрөө машин суугаад юм гарахаар тэр зүйл өөрт нь тохиолно гэж айгаад тэр зөвхөн гэртэй байдаг. Тэр нэг гимтэл бэртлийн дараах дээр бас сонирхолжилгээд Германд тийм нэг галтэрэгний ослууд амьрах гардаг. Амьрхийн ч явах тийм ерхдөө л гард юм байна л да. Тэгээд тэр ослын үед мэдээж галтэрэг ослолтж юм хэрэгтэн зам амаас гараад өнөө тэр үед сэтгэлийн эмгэг олж авсан хүмүүс аюух байт юм байла. Тэгээд тийм хүмүүс нь ихвчлэн одоо нийтийн тээвэрт дахид суухаас айдаг ч юм уу тий. Тийм бүх хэрэгтэй тэр гэх юм тэмэрхэмд суудаггүй гэд тэ дандаа явга алхаж явдаг гэд тэгээ энэ ер нь явга алхаж явна гэдэг чинь бас л хэр их цаг гарцдах вэ гэд бодохоор бас л хэцүү шүү дээ тийм галт хэрэгээр туулах замыг явнаар туулахыг сонгож байна шүү тийм одоо тэр түрүүн хэлсэнчлэн сэтгэлийн төвшөр нь паник атак буюу сандралын дайралт гэж орчуулсан гэдэг зөв үсгийг нь мэдэхгүй байна үүсгэх гол хүчин зүйл нь болдог Төрөө хэлсэн шүү дээ хүн зөвхөн хэдэн секунд минутын дотор л бүх аюул өөр дээр нэрж байгаа юм шиг санагдаад бидний тархи тийм мэдээлэл хүлээж авснараа бидний биеийн хариу үйлдэл маань маш өөр өөрөөр илэрч гарч ирдэг.
За одоо тэрний шинж тэмдгийг хэлье. Энэ хэлж байгаа шинж тэмдгүүдээс 4 болон түүнээс дээш илэрдэг бол ер нь өөрийгөө паник атактай юм байна гэж бодох юм. За ямар шинж тэмдэг лээ? Эхний нь болохоор зүрх дэлсэх буюу хурдан цохлох. Тэгээд энэ нь яг зүрхний шигтээс олж байгаа юм шиг санагдах. Тэгээд хөлдрөх, салганаж, чичрэх, амьсгалахад хэцүү болох, эсвэл амьсгаад тавчдах, хоолоо багалдзуурч байгаа мэт санагдах. Дотор муухарах, ходоод гэзэнд асуудал үүсч, хоол боловсруулах системд өөрчлөлт орох. Талгой ирэх, ухаалмар санагдах, жингүүдэх, халуун эсвэл хүүдэн санагдах огцон. Мэдээгүй эсвэл хорсох, загтнах ч юм уу тий. Тэгээ бие удирдах чадахгүй байгаа мэдрэмж ах бодит байдалтайгаа эвлэрхгүй байх. Эсвэл рүүгээ галзуурхаас бүх зүйлийг одоо удирдах боломжгүй болохоос айх. Тэгээ хамгийн сүүл нь болохоор үхэхээс айх. Тийм мэдрэмжүүдийг нэг хэдэн секундын дотор давхар давхар авдаг байх юм л тий. Тийм тэгээд эдгээр шинж тэмдгүүд маань бас зарим нүг биеийн өвчлөлүүд буюу одоо зүрхний өвчин, уушиг, томбай бэлтрэхгийн үед бас илэрх боломжтой. Тийм болохоор хэрвээ ийм шинж тэмдгүүд илэрч байгаа юм бол их олон юм дэмжих нэ. Тэгээд энэ зарим шинж тэмдгийн нүг саний сэтгэлийн төвшөртэй тавцаад байгаа тий. Тийм. Тийм болохоор ер нь яг хэлсэн юмнуудаас дүр болон түүнээс дээш гэж залт орсон байх гэж би бодоод байгаа. Тэгээд энэ сандарлын дайрал гэдэг аа паник атакас олж ер нь нэлийн хүн түргэнд уудах ч юм уу яаралтай түргэний эмлэг хүрэгдэх боломжтой байт юм байлээ. Тэгээ манай монголчууд болохоор нэг паникт орууллаа гэд нэг жоохон юм л тгийж яриад байдаг. Харин сэтгэцийн энэ үг хэллэг дээр болохоор юм аюултай зүйл ихэлдэг байх нэ. Тиймээс одооноос эхэлж тгийж битгий яриарэ. Шууд хатуухан хэлье. Энээс гадна нэмж хэлэхэд манайхан нэг итгэдэг дээ. Нэг найзын ч юм уу юмнаас айнгууд бүр тэрийн зориуд дээр авч очиод нүүрэнд нь тулгаад байдаг. Зухт эсвэл тулалд нь болцсон зухтаад байх чинь өөдөөс нь дайраад тэгснэрээ бүр л нөгөө хүнд айцыг мэдрүүлээд баг паник атак руу оруулах шинж тэмдгийг үүсэх боломжтой. Тиймээс битгий тэгцгээгээрээ. Би амар муухан гэдэг хүлэн зөвшөөрөд нэг юм хэлчихв. Би нөгөө баг байх та. Манай нэг найз эргэхэндээс байдаг хгүй юу? Энэ надад тэр хэлчихсэн амар гой зум болцсон. Тэгээд хөөх ямар хөрхи эргэхэвэ гэсэн чинь аах наачста амар заваа мэн гэв би нөгөө эргэхэч бараанаас нөгөөч хүмүүс мэт юм. Тиймээс наагүй шиг битгий байгаарай. Тийм битгий байгаарай. Тэгээд энэ сэтгэл төвш хэмгэг маань үдэгт чи зөв зүгээр ханаа чи ингээд алга болцдгүй. Тэгээд дандаа хүндрээд хүндэрсээр гаад өөрөө баг айж байгаа юмнасаа биш чинь айцсаас айгаад ч юм уу дахиж тийм атаканд орох үед ээ тийм байдалд орох үед гэхээс илүү их айгаад эхэлдэг гинэ. Тэгээд түрүү хэлсэнчлэн хэвийн амьдрал өрнүүлэхэд хүндрэлтэй болоод нийгмийн харилцаа, ажил төрөл одоо юу гэдэг тий одоо хязгаарлагдаж эхэлдэг байхны. Тэгээд тийм тохиолдол шууд эмч тандах хэвээр эмч тандаа дэмжлэгээлэх хэвээр тэний нэмчлэгээ хийлгэх маань гэхээр тарай мараа тарих уд биш. Яг баг багаар айдтайгаа нүр тулдаг ч юм уу. Тэгээд ингэснээр айдсын эмгэгийн үүсгэж байгаад тэр шинж тэмдэг болон тэр зайлсхийх зам байдлыг юм тасн цогцоолаад тэрэндээ хүн өөрөө яаж тасн цогцоо давж гарах талаар сураад тэгээд илүү баг байлгах. Тэгээд хэвийн амьдрал өргөжлүүлэх нь ерөнхийдөө төлөвчлөлийн зорилго нэг гэнэ. Тийм. Энээр одоо сонирхолтой юм ярихад манай миний сэтгэл зүй авч ирсэн Америк багш өөрөө аалцнаас бүр хөтлөө яадаг. Тэгээ харамсалтай нь өөрийнх нь байрсан ажлынх нь байр нь болохоор нөгөө олон жил болсон манай сургууль хэдэн 100 жилийн түүхтэй. Тэгээд тийм чихтэй аалцхтэй өрөөтэй гинэ. Аалц ер нь хаанаас ч гарч ирэх боломжтой. Тийм болохоор ер нь өөрийгөө эмчилгээгээд өөрөө өөртөө эмчилгээ хийсэн. Тэр нь юу вэ гэхээр анх юм игдүүтэй хөглтэй киноны аалцны зургийг брендерлээд тэгээ тэр ихдүүтэй нүд одоо нүдний амир тийм хөөрдөн байсан гинэ. Тэнгүүд нүднээс нь эхэлж хараад тэр нүднээсээ биерүүн биеэсээ хөл рүү ч юм уу тэгж баг баар өөрийгөө эмчилсээр агаад одоо аалцнаас айхгүй болсон. Аа. Халаа ихэд одоо биеийн салганаа ч юм уу нүд нь харанхуй өрөлдөд амьсгаан тавьчихдаг байсан бол тэр бүхэн байхгүй болсон гэсэн. Гэтэ одоо ч гэсэн айдаг хэвээрээ. Гэтэ зүгээр л амьдралынхаа хөвшөлд оруулаад тэрнтэйгээ тасн цогцсон гэсэн. Тимээс өөрөө тийм айцтай хүн энийг сонсож байгаа бол мэрэгжлийн хүнд хандаа тийм эмчилгээнд ороод айцаа даван туулах боломжтой байх нэ. Хэрвээ эмчид хандах боломжгүй ч юм уу эмчид хандахыг хүсэхгүй байл яг уу? Эмчид хандах боломжгүй ч юм уу хандахыг хүсэхгүй. Тэгээ нэмээд
танд ямар нэгэн төр шинж тэмдэг илэрч байгаа нь хурц бишээр таны энгийн амьдрал хэтрхийх нөлөөлөхгүй байгаа бол бит хоёр төгсгөлд нь зөвлөгөө өгөн хэрхэн одоо сэтгэлийн төвшөр айцаа багасгах вэ, энийгээ даван туулах вэ гэдэг одоо өөрөө хийж өөрөөртөө ярилцаж яаж энэс гарах вэ гэдэг талаар зөвлөгөө өгье. Тэгээд нэг сэтгэл зүйчи нэг юм сонирхолтой туршилт. Аа. Тэгээд энэ сэтгэл зүйчиг болохоор Orwell, Hobart, Mower гэдэг зүгтүүд тасны мэддэг байна. Энэ Америк сэтгэл судлаач. Энэ сэтгэл судлаачийн одоо теори нь болохоор хэрэв нохоонд ингээд яг тогтмол цагт хоол өгөөд тэг гэрэл асаагаад ч юм уу эсвэл ямар нэг дуутай ингээд хоол өгөөд тэр нохоо ингээд очиж эцээр аваад дараа нь зүгээр гэрэл асаахад ч юм уу эсвэл ямар нэг дуу гарахад тэр нохоо шууд ингээд шүлсэн насгараад ингээд хоол идэхэд бүр ингээд бэлэн болцсон байдаг юм байна л да. Энэ маань бид нар тээр хамгийн амархан жишээ юм бол одоо бид нарт лимон гэд хэлэнгүүт бид гэд ингээд шүлсээ зэлгдэх ч юм уу те. Энийг болохоор ингээд нөх хүүхдтэр яаж айц үсэх вэ ч юм уу гэд нэг туршилт хийсэн юм байна л да. За тэгэд энэ дээр нолонгот нэг хүүхэд ингээд айгу беби нялх хүүхэд одоо нялхын цаашаа бүр ингээд ерөөдөө л мөрөлд цэслэхэд чаддаг хүүхэд төр янз бүрийн нохоо муур одоо туулай тухлахын ч юм уу хажууд нь тавьсан чинь хүүхэд ерөөс ингээд айхгүй тэтэрлээ ингээд очиол гэсэн ингээд очиол ийлж мэлээл тэрч үзэл тэгсэн чи яг одоо хоёр туулцлын дээр хүүхэд ингээд тэр амьтд руу ингээд ойр тухлахын ингээд амир ингээд чанга туу өгөөд хоёр төмөр хашаад ч юм уу. Тэнгүүд хүүхэд ингээд цочоод уйлаад ирсэн юм байна л та. Тэгээд ингээд ойртохлоход нь тэгсэр агаад нөгөө хүүхэд чинь нөө энэ амт нь л ойртохлоход ингээд дуугарах юм байна гэд айдаг болоод тэр амтын ойртохлоход шууд ингээд цухтаа яваад өгдөг болсон. Энэ нь болохоор хамгийн сонгодог жишээ нь бид нар ингээд айдастай болчихно шүү дээ. Тэгээд айдсаасаа одоо яаж зайлс хийгээд бас сурчин гэсэн үг байхгүй юу? Тэгээд айдсаасаа зайл хийх тусам нүүр төлөхгүй я нүүр тулахгүй байх тусам хүм бүр тэр өөрөө өөрийнхөө айцаас улам айгаад одоо жишээ нэг жижигхэн юмнаас айдаг байлаа гэхэд бид нэр холдсож яваа тэргээ сэтгэл дотроо амар томоор ч юм амар муухаар мэдэрсээр хагаад бүр бодит байдлаас хит дахин илүү аимшигтай зүйл болж толгоондоо буулгадаг байх нь тийм. Гэхдээ яг энэ туршилт бол амар нүүн ясцгүй асуудал яг одоо яригдах юм л тэр үед нөө ясцсан мэсцүү гэж ярьдггүй ч юм уу бага яригддаг байсан болохоор тэгээд тэр хүүхдээ амьдралд одоо тэр үсгсээд яаж сэтгэлсэн юм те мэдэхгүй шүү дээ. Энэ 1940-ийн онд анхлал нөөс сэтгэл судлал идэ өгч яхад хийсэн туршилт нэг те. Аа. Одоо тийм юм байвал боо юм бол гэмээ хац те. Тэгвэл одоо л зүгээр шууд шүүх шорон шорон нөхөн төлбөр нөхөн төлбөр хэдэн тийм доллар. За хэрхэн сэтгэл төвшөрөө багсах вэ гэдэг зөвлөгөөгөө өгөөд хойлоо дуусгах уу? За тийя. Трон хийсэнчлэн мэдээж энгийн амьдралд чинь хэтэрхий нөлөөлөд өөрт чинь биеийн сэтгэлийн болон сэтгцийн хүндрэл үүсгэхэд байгаа бол мэрэгжлийн эмчид заавал хандаарай, эмчилгээ аваарай. Тэгээд хэрвээ ийм байдал үүсэвгүй өөрөө ганцаараа даваад гарч чадна гэж бодвол битүүрийн өгж байгаа зөвлөгөөнүүдийг хэрэгжүүлэх гээд үзээрэй тий. Чи одоо нэг жижиг нүхнээс айдаг гэсэн шүү дээ. Тэрнийхээ эсрэг ямар нэмжлэл ч юм уу хийсэн үү? Би тэрийг сонирхолтой юм шиг нэрэн сэтгэлийн төвшөр, сэтгэл готрол хоёр нь дандаа хамт явах байх боломжтой. Сэтгэлийн төвшөртэй үн сэтгэл готролд орох ч юм уу эсвэл сэтгэлийн готролд орсон үн дараа сэтгэлийн төвшөрт орох магадaltaй, айдсад орох магадaltaй. Тэгээ би яг өөрийгөө бодоод хахад өмнө сэтгэл готрол дээр ярьжсэн хөлөө бэртээчэд сэтгэл готролд орж исэн гэсэн шүү дээ. Тэр үеэс л миний найз яг ихсэн юм лээ. 4-5 жилийн өмнөөс нь Facebook-ээр төсрөг яваадсэн шүү дээ. Би одоо мань 10 жил дахад явдаг гэсэн шүү дээ. Би 10 жил Facebook хэрэглэггүй байсан шүү дээ. Ямар сүнэ тийм үү? Питер сэндэр тоглоггүй байсан юм уу? Тэгээд яг л тэр сэтгэл готролд байх үедээ би юм айдас маань улам ихсэн юм лээ. Яаж мэдсэн гэхээр 12 сард нь яг миний хөлийн хөлийн тэр зүгээр л алхаж болдог байлаа. 2 сар цагаан сар нь Монгол болдог байсан шүү дээ. Тэр үеэр нэг машин хүүдэн байгаад цантаж матаад байдаг шүү дээ цонх. Тэгээд хон цантаад юм санаа бүрхи юм үсгэдэг чинь санаж байна уу? Би дахиад муухай юм ярих гэдэг ш. Тэрнээс бүр айгаа би ингээ ойлжсэн ингээ отов. Оо яа л та тийм үү? Аа. Манай бүр аав ээж энэ төр шок заяа анаа яг ойлгож байгаа намайг тийм юмнаас айд юм мэтэл ээж бүр юм маялаа сүрчгэнэ даа ингээ. Бид өөрөө ч мэдгүй яг тэр паник атаканд орчихсан тухай үе тийм. Гэтэл амьсгал тэлхэд хэцүү болол бүр ингээ нүдэнд би одоо нэг зурсан хараа шүү тийм болж байгаа шүү. Тэгсэр нэг ингээ толгоо нүдэн амьц ойлж байгаа мөртлөө толгоон дотор бүр ингээ амар нарийн нэрийн деталлууд нь орж ирээ заяа. Аха. Яг л чинь нэг хүр өсөж эзэлдэг шиг тэрийг яг ажиллалт хан болгоол гэсэн үг тийм. Хүр зажлах техникээ өөр дээрээ хийгээл зоогоод. Аха.
Тэгээд нэг гайг байж аваад дахиад нэг 2 жилийн өмнө дараачлаа бүр түрүү хэлсэн шүү дээ. Аяг тав гаугаж байгаа хөөснөөс хүртлээ гач юм уу? Гүзээлгийн тэр идэж чадгаа байсан гэж бодлоо би нэг хэсэг. Би бүр гүзээлг нь амар дуртай гэснээр идэж чадгаа байсан гэж бод. Тэ яаж гайг уулсан бэ гэнгүүт яг өөртөө ярилцсан. Одоо энэ өгч байгаа зөвлөхөөнүүдийг ер нь хийхийн дагсан. Тэ одоо бол айхаа байсан. Би нөгөө аим шиг кино энэ нэг гэр найзууд майзууд ч юм уу гэр мэрийнхээ үзэхэр ингээд тагаад үзэн шүү дээ. Тэгэл нэг худлаа гой царайлал аим шиг кино үзье гэдэг үзэж чаад аим шиг кино дэр чинь ихчлэн нөгөө бутуул модуулт ч юм уу ингээд нэг сүнс өдр ингээд байгаа ч юм шиг ингээд гардаг шүү дээ ер нь. Би яг тиймэрхүү өрөөм рүү дөрөх бүр ингээд ингээд ардаас хүн дагч байгаа ч юм шиг зөө ингээд харахгүй шатматаар явахаар ингээд хүлнэс хүн бариад байгаа ч юм шиг тиймэрхүү байд ерхэтэ байгаад байдаг гэхгүй юу. Тэгэл ерөнхийдөө бас л нөө өөртөө ярилцаад яг үнэхээр тийм юм байх уу байхгүй юу гэдгээс амар хийрчээсэн. Аа. Тэгээ яг одоочсон жоохон ингээд айдстай байх хэвэл байдаг. Гэтэ ерөнхийдөө нилийн багцсан. Тэгээ тэр маань бас яг хизээ амар их байдаг вэ гэхээр бас л яг тийм нэг тийм сэтгэл санаа докторгүй ч юм уу тиймэрхүү юм болов. Тийм сэтгэл санаа докторгүй, стресс ихтэй эсвэл нойр багтай байх. Тийм нойр багтай үед бүр амар хүнд тээ. Аа нойр амарч хул. Нойр багтай хар би яст ингээд нүдэнд ингээ хаяа зүгээр л ингээд байдаг чинь тэн ингээ хөцөлгцэн бахад ингээд тэр ингээд хальт ингээд нүдний хозроор харах нэг амар өөр юм болгцсан байгаа ч юм шиг ингээ хардаг штэ тэр нь амар их сты юм лээ. Сүлрөө гэхдээ нойр багтай яалчгүй явчаад тэгэж юм харангуйда заа чи нойр багтай юм чи нөгөө айсах хутлаа. Тэгээд яг тэгэж боддог болчтой юм лээ. Тэрэнд тасцдаг ч юм уу. Тэгээд яг жинхэнэ хүн байвал яах чинь тий. Жинхэнэ хүн байвал өч жинхэнэ хүн биш юм. Авчаа дахиад эргэ хараа. За зөвлөгөөгөө ёо. Хий хэрэгтэй юм болохоор өөрөө өөрийгөө таньж мэдих, өөрийнхөө мэдрэмжийг ойлгоод тэрнтэйгээ сайн ярилцаад гурдахч бий дээр өөрийгөө харах байгаа. Тэг яг өөрөөсөө энэ зүйл тийм аюултай юу одоо чамд ийм жинхэнэ бодит аюулыг учруулах уу гэж асуух хэрэгтэй гинэ. Аха. Тэг хэрвээ аюулгүй гэж бодвол яг өөрийнхөө толгоон дотор онцоод аюулгүй юм чи одоо яахчгүй шүү дээ гэдэг ийм natural маягаар толгоондоо тийм мэдээлэл суулга гинэ. Тэгээд төлөвлөгөөгөө гаргах гинэ. Яаж төлөвлөгөөгөө гаргах вэ гэхээр өөрт чинь аюулгүй, тийм natural болсон юм байна шүү дээ. Одоо тийм ямарч нэмэгч биш хасгач биш зүгээр л нэг энгийн байгаа зүйлгээ бодсон байгаа өөрийнхөө бодлыг айдастайгаа холбоод энэ ч одоо зүгээр л ямарч аюулгүй юу ч зүйлээс яагаад айгаад байгаа юм бэ гэж бодол төрүүлээд одоо дахин тавтамжтайгаар тэгж бодсныхаа сацуу одоо тэр зүйл рүүгээ хай гэдэг хэлдэг ч юм уу тийм инээт юм аягаар. За бүдээлгээ харангуй толгой дотор хай беби ч юм уу нэг ихэд жоохон алей маягаар толгоондоо тийм мэдээлэл оруулж өгөх нь байх нь л тийм. Хүн яагаад ингэ хай гэж хэлээ ч юм уу фан маягаар толгоодоо буулгахыг өмд дахин дахин давтагдаад ан хүн айхын сэтгэлийн төвшөрд орох нь багсаж эхэлдэг гинэ. Бид нар одоо тэгдэж шүү олон нийт ярих бол гэртэ амирх бэлдээд ан хархиндан суугаад өчтэй шүү. Нөгөө хийсэр араас сурцдаг гэдэг шиг юм биш тийм байгаа тийм. Тэг яг өөрийнхөө хэрэг хайж байгаагаа одоо 7-7 хоногор ч юм уу химчигчээгээд ай май гэж хэлснийг дараа багсаж гинөө ихсэж гинөө гэ өөрөө өөрийгөө л үрэн сайн мэдрэх хэрэгтэй өөртөө ярилцах хэрэгтэй ахна. Тэг яг тэгж айлстайгаа нүүр тулаад хай гэж хэлснийхаа дараа ч юм уу өөрийгөө шагнаад нэг гой кофе ч юм уу торт авч өгөх өөрөө өөрийгөө юм байлаа. Торт. Тортыг төлөө тэр дургуу заваа юм руу хай гэж хэлчих болох байх. Тийм тэгэл түрүүн бит өөр юм бас хэлсэнчлэн. Тэгэл санаа төгтөргөө эсвэл сэтгэлийн готролтой хад бас адилхан ингээ эсвэл ихсдэг ч юм уу эсвэл үсдэг гэж хэлсэн штэ тий. Эсвэл тэр хоёр маань ингээ тавсарч явагддаг гэж. Аа. Тийм болохоор яг нөө сэтгэлийн готрол төр хэлсэнчлэн. Эрүүл холлох, арх тамхинаас хол байх, тэгэл тасгал хийх. Йога хийх, бясалгал хийх тий. Сэтгэлийн готролд орсон хүмүүс төгсөн зөвлөгөө давхар ороод ирж байгаа тий. Ингэснээрээ. Тэгээ хамгийн зөв шийдэл бол би тэр бүрхийн нүхнүүдээс яаж айхаа болсон бэ гэхээр юу нөөрөө өөртөө л амар ялсан чухал юм байлээ. Тэгээ тухайн үед хараад айсан гэсэн нүдэн айнаад энэ бол юу чиш, энэ бол юу чиш. Энд чиний тахны хутлаа мэдээл гэж хэлснээр өөрийгөө тайвшруулж байгаа. Би ер нь нэг тийм амар айдстай бол биш юм шиг байна тийм амар. Тусгай ямар нэг юмдний эсрэг чиглэлсэн юм. Өндрөөс бостоо. Тийм. Өндрийг од ямар ч. Чи ингээд нэг давхарт гар зөгсөө, 7 хоногийн дараа 2 давхарт гар зөгсөө. Би яа 4 тахан давхар бол зүгээр байдаг хөө. Яг ингээд 10-аас дэше болохоор л амин. 10-аас эхэл миний нэр. Тийм 10-аас дэше өндөр барилга болох аюул цөлтэй. Монгол хүн өдөр бай. Тийм энэ бол миний бодлоор яг л нэг өмнөх үеийнхнээс авсан айдсах. Тийм монголчууд чинь дандаа л нүүдэл чинь гэрте амьдсаар байгаа. Монголчууд уулын орой дээр гараад адуун балуу дүрнтгэлээс шүү. Уулын орой ч нэг өөр яг ингээд их зэмний өдөрт дош харах бас нэг өөр яг гэдэг шүү. Тэр үедээ галзуу болгоомж чинь сууч чадахгүй гэсэн үг үү?
Би суудсан. Гэтэ би ерөөсөө нүдэнд нээж. Би бүр хоёр удаа сууж исэн юм. За ийм байх нэ. Ингээ хоёул ингээ хана өнөөдрийн дугаар ер нь дуусчихин. Тийм тэгээд нэлийн юм бас теори маягт дугаар болох шүү боллоо. За өнөөдрийн дугаарыг сонсон та бүхэн баярлалаа. Өнөөдрийн дугаар таалагдсан гэж бодож байна. Эсвэл өөрт чинь багхан ч гэсэн хэрэгтэй мэдээлэл өгсөн гэж найдаж байна. Тэгээ өмнөх дугаарууд дээр хэлсэнчлэн бит хоёр яг тийм мэрэгжлийн сураад төгсөн хүмүүс биш. Бүгд хоёлаа сонирхлоороо сурсан зүйлээ ч юм уу илүү судалгаа хэрэгтэй судалгаа хийсэн мэдээллүүдээ та бүхэнд хүргэж байгаа. Энийг хийж байгаа зорилго нь гэвэл манай 10 жилийн систем ч юм уу их сургуульд юу ойлголт оруулж өгдөггүй. Бит хоёлаа 20 нас гарчаад энэ бүхнийг ойлгож сурсан. Тиймээс мэддэггүй хүмүүс маань сэтгцэн эрүүл мэндийн талаар илүү мэдээлэлтэй болоосай гэж бодсны үндсэн дээр хийж байгаа тийм. Тийм тэгээд яг паник атак хажууд чинь нэг хүн орж явах юм бол бид нэг уут бариад амтан ингээд амсгалтал царай. Яагаад гэхээр амар хурдуурд амсгалж байгаа тохиолдолд хүний нөгөө нэг тоторох тэр хүчилшүлтийн тэнцвэр нь алдагдаад эхэлдэй мэнэлтэй амсгалаараа. Тэгээд тэгснэр хүн амар хурдан ухаалдах боломжтой. Уут урд нь бариулах юм бол одоо тэр нь багасаад тэр тэнцврийн алдагдуулахыг багасгаж өгдөг хэрэг. За өнөөдрийн дугаарыг сонсон та бүхэн баярлалаа. Дараагийн дугаар дээр уулзъя. Түр бай. Баяртай. Тэгээд манай пэйж болон инстаграмыг дагаарай. Бид хоёр бүхэл сонсох боломжтой платформууд дээр дугааруудаа тавиад ихсэн. Тэрийг бас дагаад сонсоод үзээрэй. Сэтгэлээ үлдээгээрэй.